Монгол улсад нүүрлэх байгаа цөмийн хөнөөлөлт зогсоож од нийтэд цөмийн салбарын талаар үнэн бодиттой мэдээлэл хүргэхийн төлөө тэмцдэг төрийн бус байгууллагуудаас мэдээлэл хийсэн байна. Тэд эх орноос урваж олон улстай цөмийн хог шарыг Монгол улсад булшлах тухай гэрээ байгуулан энэ тал дээр хамгийн идэвхтэй ажиллаж байгаа Эрдэс баялаг эрчим хүчний сайд зоригтын үсгийг хурсан байна. Алт нүүрсэж зүү олборлож чадахгүй байгаль дэлхийгээ нүд халтран болгож байгаа манай улс сүүлийн жилүүдэд дэлхийн нийтээр эрчим хүчний хамгийн аюултай их ус үргэж татгалзаж байгаа цөмийн салбарт эрчимтэй орж байна. Тийм ч учраас Монгол улс олон улсад хамгийн тэнэг удирдлагуудтай улс гэсэн нэр зүгэд байна. Учир нь нэг үе Монгол улсын төрөөс баримтлж байгаа цөмийн салбар уран хайх олборлох тухай бодлого үнэндээ бүрхэг нууц байсан бол цөмийн энерги газрын дарга гарсан инфат олон баримттай мэдээлэл дэлгэснээр манай улсын нэр бүхий зарим улс төрчид Монгол улсад цөмийн хог шарыг хаях тухай гэрээ хэлэлцэл хийсэн нь тодорхой болсон юм а. Харамсалтай нь одоо дээрх мэдээллийг дэлгэснийхээ төлөө цөмийн энерги газрын дарга гарсан инфат эрүүгийн хэрэгт татагдаад байгаа юм а. Цөмийн ажлын бизнес цөмийн хөвөлдөөн энэ ажлыг ерөнхийд нь бол ерөнхий сайд Сүү хотод удирдсан гэдгийг бол одоо албан их сурвалжаас тэр хүмэдтлээ. А мөн одоо туслан гүйцэтгэгч, холбон гүйцэтгчээр бол цөмийн тусгай үүрэгтэй элчин Ундраа гэдэг хүн идэвхтэйлэн ажилласан. Энэ гурван хүн бол хамаг одоо гол үүрэг хамгийн тодорхой ажлуудыг хийсэн. За засгийн газрын мөрийн хөтөлбөрт 2012 оны өртлөх мөрийн хөтөлбөрт урааны судалгаа хайгуулалтыг одоо хийн энэ үйл ажиллагаа бүр баяжуулах үйл ажиллагаа явуулна. Тэгээ энэний эрх зүйн орчныг бүрдүүлнэ. За баталгаажуулсан нөөцтэй тийм ордуудад олдуулах тийм мардын зэрэг урааны ордуудыг бүр ашиглалтанд оруулна гэж цөмийн эрчим хүчийг ашиглах ийм нарийнчлалын судалгаа ийм экспортод гаргана гэж бүгдийг хөөцөлдсөн. Цөмийн энерги хууль гаргаад цөмийн энерги энэ хууль энэ Монгол улсын үндсэн хуулийн зөрчсөн хууль байна. Монгол улсын үндсэн хуулийн дээр газар газрын дарах баялаг бол бүх ард түмний мэдлэг гэж байдаг бол цөмийн энерги хуулиар бол зацрыг хэдэгт ашиглалтан бол төрийн мэдлэгтэй гэж зөвхөн цөөхөн хэдэн хүн мэдхээ. Тэгэхээр орон нутгийн засаг захиргаанд ард иргэдэн байдгаа орон нутгийн засаг захиргаанд мэдээлхэ болцсон. Гэрийн иргэд биднийга бүр хариуцлага зацх хүртэл гарах юу хөшөлтэй байна. Тэрчлэн Монголын ард түмний хамгийн анхаарч үзэх ёстой нэг зүйл бол сонгуульд өрсөлдөж байгаа томоохон намуудын мөрийн хөтөлбөрт цөмийн эрчим хүчийг хөгжүүлэх уран олборлох тухай нэр томьёог өөрчлөлт тусгачихсан байгаа нь за ирээдүйн монголчуудад африк аюул дагуулж иргэд сонголтоо зөв хийх хэрэгтэй сануулж байна. Ман намын 2 оны сонгуулийн мөрийн хөтөлбөр Дормутын станцад өргөсгөл хийхин зэрэгтэй шинэ их үүсэр бол бий болгоно гэж байна. Тэгэд Монголын шин захиалгаанжуулалт хөтөлбөрийг хэрэгжүүлж эрчим хүчийг экспортлогч орн болно гэж. За атомны ингээд тайлхийг угаахын тулд нөгөө 2008 онд бол атом захиалгаанаас төмийн эрчим хүчгээд орсон юм яага шин эрчим хүчгээд ингээд орсон байна. За арчилсан нам дээр болохоор төмийн эрчим хүчээр татгалзна гэсэн яг зас байхгүй байна. Тэгээ манай байгаль орчны иргэний зөвлөлгөөд төрийн бус байгууллагуудыг нэгтгэдэг энэ толгой байгууллага бол арчилсан намтай санам жишгт гарын өсөлт орсон байгаа. Энэ нь юу вэ? Хойрын жилд одоо урааны салбарт бид нэр оролцохгүй татгалзна. Атомын захиргаачтан татгалзна гэсэн манай намтай санам жишг солилцох энэ ураанаас татгалзуулах талаар ингээ оролцох хийж байгаа боловч зөвшөөрөхгүй байгаа. Зарим нэгтэр Монголын улс төрчд улс гүрний ирээдүйг мөхөх аюултай алхмуудыг хууль өргөцөн орчингын бүрдүүлэн хийж байна. Тиймээс цөмийн хөнөөллийг зогсоохын төлөө тэмцдэг бүлэг болон төрийн бус байгууллагын Эрдэс баялаг эрчим хүчний сайд зоригтыг улс гүрнээ худалдсан гэж үзэн үсийг нь хуссан юм а. Монголын цөмийн санаачлал гэдэг ийм төслийн хүрээнд зоригт бол одоо цөмийн хаягдлын гэрээнд гар ус сурсан гэж. За энэ нь бол 2010 он юм шиг байна үлээ. Ягт бол их ота эрдэмтэн бол 2010 онд Францад нэг хуралд оролцоход танайхан саяхан ийм болсон шүү гэж Америкийн одоо эрчим хүчний яамны ажилтнууд хэлсэн байна. Тэрэнд гар ус сурсан байна. За тэгвэл 2010 онд Японд одоо Окада гэдэг гадаад хөдөлтийн яамны сайд тань хилцээд за Японы нэг тийм цөмийн холбогдлолтой нэг тийм хүрээлэнтэй бас мөн одоо тийм санам бичиг уу гэрээ байгуулсан юм байна. Тэгэхээр өөр олон бас гэрээ хэлцээрүүд хийсэн гэдгийг бол хийгдэж байсан гэдгийг бол их хотдоор бас хэлсэн. Ийм. Зөвхөн урааны болоод цацраг идэвхт ашигт малтгыг олборлох ашиглах явц нь зоолс гүрнийг мөхөх үхлийн аюул бас дагуулдаг учраас хэдхэн хоногийн дараа болох сонгуульд ард иргэд маш хариуцлагатай хандах хэрэгтэй байна. Үжин лам цэрэнд болно.
нар үжил хам цэрэнд бол нар бэлтгэлээ.